Сонгон найрхан дүүрэгтээ сүүлийн жилүүдэд бүтээн байгуулалт эрчимтэй өрнөж эхэлсэн. За олон жилийн турш бий болсон хор хогноос салгаж чадсан бол за одоо ногоо байгууламж соёл урлагийн газрууд нэгдэх болсон байна. За тухайлбал сонгон найрхан дүүргийн соёлын ордны бүтээн байгуулалтын ажил 80% хүрч ашиглалтад ороход тунд өгчээ. За коронавирустай халдварын улмаас соёлын ордны барилгын ажил баг зэрэг хойшилсан байна. 15 тэрбум төгрөгийн төсөв бүхий соёлын ордон сөнгөн найрхан дүүрэгт сүмдэрлэж байна. За энд дүүргийн иргэдэд зориулсан соёлын бүхий л үйлчилгээ байх гэн. За соёлын ордон дотор кино театр, ивент хоол байх бол гадна задгай театртай, усан оргилууртай байхаар төлөвлөгдчихэ. За сөнгөн найрхан дүүрэгт соёлын төв байдагч хотын төвөөс 60 км зайтай буюу 61 гарамт байдаг нь за соёлын үйл ажиллагаа явуулах боломжгүй за явууллаа гэхэд очиход хүндрэлтэй гэдгийг дүүргийн удирдлагууд хэлж байна. За тиймээс иргэдэд зориулсан соёл амралтын цогцолбор байгуулах 2019 онд төсөв батлагдсан өнөөдрийн байдлаар барилгын ажил 80% та үргэлжилж байна. За энэ маань бол 850 хүний одоо суудалтай томоохон юм соёлын ордон болно. За дотроо бол 300 хүний суудалтай кино театр байгуулах бас нөөц боломжтой. Энийг судалгааных нь ажлууд хийгдээд бас давхар хийгдээд явна. За гаднаа бол одоо машины одоо бүрэн зогсоолтой, усан оргилууртай, за урд талбайтай бол одоо 1000 хүний одоо бас урлаг соёлын ажиллагаа явуулах юм. Задгай театрыг одоо бас нэмж одоо бас тогтчуулахар яригдчих ажлуудтай. Ард талд нь цэцэрлэг залгаад баригдсан байгаа. Хойд талд нь бол одоо сөнгөн архан дүүргийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн цогцлбор баригдахаар бас төлөвлөгдөж байгаа. За газар чөлөөлтэй ажлуудын одоо бас хийх гээд судалгааны ажлууд нь хийгдэж явж байгаа. За соёлын ордон эх 10 дугаар сарын сүүлээр ашиглалтанд орохоор төлөвлөгдчихэ. Баяр шөнийн 5 дугаар хорооны 3 том гудамжны газрыг чөлөөлсөн байна. За соёлын ордон тойрон хөгжлийн бэрхшээлт эрэгдэд зориулагдсан бүтээн байгуулалт ч өрнөхийг албаныхан онцолж байна. Яг 7 өдрийн дараа Монгол